Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Та бүхэн Зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн Зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцуулъя. Dior гоо сайхны зөвлөх худалдагч ажилд авна. Утас 99 92 тэг 8 тэг 3. Англи хэлтэй зөөгч ажилд авна. Утас 99 тэг 7 тэг 3 55. Чадварлаг тогооч ажилд авна. Утас 98 11 50 95. Гоо сайханч уламжлалтын бариа засалч маникюр педикюрчин сургач ажилд авна. Утас 99 82 тэг 9 84 77 тэг 2 35 тэг 5. Сувилалд ажилтан авна. Тогооч, захиалгат хоолны тогооч, уламжлалт анагаах ухааны их эмч, хүлээн авахын их эмч, үйлчлэгч зөөгч тус тус ажилд авна. Утас 94 70 23 88 88 66 70 76. Авто засварын чиглэлээр тасралтгүй 3 жил үйл ажиллагаа явуулж байгаа өөрийн гэсэн байнгын үйлчлүүлэгч харилцагч нь тогтворцсон, өөрийн өмчлөлийн 470 м квадрат өмчлөлийн газартай, 230 м квадрат талбайтай авто засварын газрыг бүх тоног төхөөрөмжийн хамт зарна. Утас 99 3 81 6. Үйлдвэрлэл агуулахын зориултын объект түрээслүүлнэ. 5 шар ТЭЦ 2-ын зүүн талд төвийн бүх шугам сүлжээнд холбогдсон 2700 м квадрат үйлдвэрлэл агуулахын зориулалттай объект түрээслүүлнэ. Утас 99 тэг 1 98 38. Хотын төв цэгт 200 89 м квадрат талбай зарна. Офис үйлдвэрлэл үйлчилгээнд зориулагдсан. Утас 88 12 12 тэг тэг. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь хурдан шуурхай, үнэлгээ өндөр, орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-р дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Таны автомашиныг өндрөөр үнэлж орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр тав тухтай орчинд зээл олгоно. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Автомашин үл хөдлөх 99 11-р дугаар барьцаалсан зээл олгоно. Таны санхүүгийн түнш Гэрэл финанс банк бус санхүүгийн байгууллага. Утас 70 10 45 45 99 61 72 90. Таны автомашин болон 99 11 88 11-р дугаар барьцаалан хурдан шуурхай зээл олгоно. Mongolian Investment System компани. Хаяг Сүхбаатарын талбайн урдаар Монгол Travel-ийн 304 тот утас 88 11 81 70 88 11 81 72. Автомашин болон орон сууц барьцаалсан зээл олгоно. Утас 77 19 79 79. BSP Finance банк бус санхүүгийн байгууллагын шуурхай зээл олгоно. Орон сууц, хашаа байшин, автомашин барьцаалж 3-4% хүүтэй зээлийг олгоно. Зээлийг нэг цагийн дотор шийдвэрлэнэ. Утас 77 тэг 2 тэг тэг 19 80 тэг 4 44 46 99 11 99 тэг 9 дугаар барьцаалж 14 сая хүртэлх зээл олгоно. Түргэн шуурхай найдвартай. Утас 99 19 21 22. Mobicom-ийн дараа төлбөрт бүх дугаарт орон тоо харгалзахгүй 350 мянгаас 1 сая 200 мянган төгрөг хүртэлх зээлийг хурдан шуурхай барьцаагүй олгоно. Дугаараа өөрөө бариад явна. Жич нэр дээрээ нэг жил тасралтгүй ашигласан байна. Утас 99 30 60 80 95 91 83 81. Хишиг бомбон инвест банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, офис, үйлчилгээний байр 99 11 дугаар барьцаалж шуурхай зээл олгоно. 3-аас 3.5% хүүтэй утас 70 11 89 тэг тэг 99 тэг 4 76 56 88 тэг тэг 62 29. Нандин шүтэн финанс банк бус санхүүгийн байгууллага нь 99 11 дугаар автомашин, хашаа байшин, орон сууц барьцаалсан зээлүүдийг түргэн шуурхай олгоно. 3.5-аас 5% хүүтэй зээлийн шимтгэлгүй утас 99 11 55 57 99 29 15 14 99 тэг 3 тэг 7 62. ГАЗ болон Приус бусад бүх төрлийн автомашиныг унаж явах нөхцөлтэйгээр барьцаалсан зээл түргэн шуурхай олгоно. Утас 95 11 39 69 94 тэг 1 39 69. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт Зар мэдээ цэг мн-ээс. Сонгино дүүргийн орчлон хороололд 49 м квадрат байршил сайтай нэг өрөө байр зарна. 1 м квадрат нь 1 сая 250 мянган төгрөг. Тавилгыг урамшуулал дагалдуулна. Утас 99 62 16. 13 дугаар хороололд урагшаа хойшоо харсан цонхтой 3 өрөө байр зарна. Утас 89 16 99 44. Төв бассейны баруун талд гаражтай 3 өрөө байр зарна. Утас 88 9 48 47. Баянзүрх дүүрэг жигүүр грандын шинэ зүүн хотхонд 2 өрөө байр хямд зарна. Утас 99 23 24 26. Баянгол дүүрэгт. 79 м квадрат 3 өрөө байр хямд үнээр яралтай зарна. Утас 99 19 10 21. King Tower 149 м квадрат 4 өрөө ашиглалтанд орсон байр зарна. Төлбөрийн уян хатан нөхцөлтэй байж болно. Утас 98 88 83 33. Долоон буудалд маш дулаахан 10 өрөөтэй нийтийн байр зарна. Утас 88 12 12 тэг тэг. Хиймор 13 74 м квадрат шинэ 3 өрөө байр зарна. Том өрөө хангалттай 2 том 0-той 2 том тагттай. Утас 88 12 12 тэг тэг. Truel хотхон 4 өрөө байр зарна. 69 62 м квадрат бүрэн дутгамал. Утас 88 12 12 тэг тэг. Хандгайтад газар зарна. Утас 99 99 53 24. Ашигтай байршилд үйлчилгээ явуулахад тохиромжтой 0.6 га газар зарна. Үнэ 80 сая. Утас 99 17 51 69. Өвлийн хашаа байшин зарна. Хашаа 0.7 га-гаас том эрүүл газартай. Өвлийн байшин 8-ыг харьцах 9 хэмжээтэй. 64-ийн тоосхон хана хөөсөн дулаалгатай. Өнгөлгөөний бялтаатай, вакуум цонх паркетын шалтай. Нам даралтаар халдах 3 өрөө өвлийн байшин зарна. Утас 88 33 55 80. Шарга морьтод зуслан хямд зарна. Утас 89 12 80 96. Компьютер дуудлагаар форматлна. Хэрэглээний болон вирусын програм багтана. Үнэ 15 мянган төгрөг. Утас 99 79 97 85. Компьютер дуудлагаар форматлна. Хэрэглээний програм суулгаж драйвер таниулж вирус устгана. Мөн мэргэжлийн програм хангамжаар хангана. Мөн Android утас форматлаж хурдтай гацахгүй болгоно. Утас 95 65 67 41. Цохилтод өрмөөр шороон ордны хайгуул хийнэ. Манай компани шороон ордны хайгуулаар 20 гаруй жил дагнан ажиллаж байна. Утас 99 тэгс 15 64. Real Castle компани таны үл хөдлөх хөрөнгийн зарыг байршуулна. Утас 88 12 12 тэг тэг. Заяа Төвшин Travel компани Англи, Америк, Канада улсуудад барилга, гул уурхай, хүнсний чиглэлээр органик бүтээгдэхүүн, эмнэлэг, эмч зөвлөгч, авто тээврийн мөн бусад чиглэлүүдэд олон улсын экспо үзэсгэлэн хуралд бүртгэж байна. Манай компани албан ёсны бүртгэлтэй гишүүн компани юм. Утас 99 тэг тэг 21 38 86 86 21 38 70 тэг тэг 21 38. Чингүн Travel компани мартагдашгүй аяллыг бүтээцгээе ураан дор дараах аяллуудаар та бүхэнд бэлэг барьж байна. Хайнан аялал, Бээжин, Шанхай аялал, Хөх хот ба Ордос, Итгэлт хамб Улаан Үд, Маньчжур хотод руу хямд зардлаар 5 тухтай аялуулна. Утас 99 89 29 85 89 89 29. World Tour Mongolia компани та бүхнийг Улаан Үд, Итгэлт хамб байгаль нуурын аялалдаа урьж байна. Утас 95 90 14 49 91 91 14 49 98 25 14 49. Багш сурагчдын амралтанд зориулж Маньчжур хотын аялал, байгаль нуурын аялал, Хөх хот Ордосын аялал, эх орны үзэсгэлэнт газруудын аяллыг хамт олонд зориулж бид үүний уян боломжит үнийг санал болгож байна. Утас 32 22 50 70 12 22 50 99 19 20 32. Маньчжур хот Улаан Үд Итгэлт хамб байгаль нуур аялах аялалдаа урьж байна. 45 хүний суудалтай тохилог автобусаар үйлчилнэ. Үүнд дөрвөн оцтой зочид буудал, өглөө оройн хоол үзвэр үйлчилгээ, хөтөч орчуулагч орсон. Утас 99 83 30 43 91 13 33 88 99 14 08 64 86 77 70 14. United Royal Tour компани байгаль нуур Улаан Үд Итгэлт хамбын их мөргөлийн аялалдаа урьж байна. Үнэ 160 мянган төгрөг. Утас 88 68 20 15. Бүх төрлийн автомашины оригинал шинэ хуучин радиаторын төрөлжсөн худалдаа, мэргэжлийн засвар болон радиаторын дээд доод банк сольж өгч байна. Утас 80 тэг 20 тэг тэг. Lexus 570 зарна. Утас 98 88 83 33. 5-ыг харьцах 5, 6-ыг харьцах 6, 7-ыг харьцах 7, 8-ыг харьцах 8, 8-ыг харьцах 10 хэмжээтэй дүнзэн торох болон 4 м 6 м-ийн банз палаг хямд зарна. Утас 88 11 тэг 1 52. Зэрэглэлийн цэвэр модон хавтангуй зарж байна. Утас 98 11 70 20. Сайжруулан зас чинчилсэн эдлэгээ даах хүчин чадал маш өндөр төмөр сайтай 5 гардаг блокны ком тоног төхөөрөмж зарна. Утас 99 тэг 6 54 72. Та бүхэн зар мэдээ сонины редакцид ирүүлсэн телевизийн зарууд мөн зар мэдээ цэг мн сайтад ирсэн онцлог заруудыг танилцууллаа. Зарын бодит үнэнийг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэг мн-ээс.